Хамт аваад баярлаа. Хөтөлбөр студиэс үргэлжлэн хүрч байна. Ерөнхий сайд асан сайхан бэлэг хүчигдэр Америк нэгдсэн улсаас за оюутгын хилцээртэй холбоотой асуудлаар байр сууриа илэрхийлсэн. Тэгвэл хууль зүй дотоод хэргийн сайд Нямбатар оюутгын хилцээрийн явцын талаар мэдээлэл өглөө. Бага иргэн сайхан бэлгийн одоо ярьсан ярилцлагыг сонссон. Түр их сандарсан үнийл яриа байлаа. Тэгээ өөрөөр хэлвэл харийн нутагт харийн компани PR-ыг хийж байгаа тийм ээ. Нэг тийм ядмагхан өөрийн өмөрс үнийн яриа гэж би харж байгаа. Өөрөөр хэлвэл Монгол Улсын Засгийн газрын ажлын хэсэг энэ хөрөнгө оруулалтын гэрээ ойдлогоон төслийн үр өгөөжийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой шатраатаа арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр хилцээрийн шинэ арга зүй бол одоо бараг 6 сар болж байна. Бага багаар одоо ахиц зурагшилж байгаа зүйлүүд бай, ойлголцож байгаа зүйлүүд бай, бүр ойлголцохгүй зүйлүүд бай. Зүгээр сайхан бүлэг ерөнхий сайд асны ярьж байгаагаар тэр ер нь их зүв зүйтэй зүйлүүд бид 8 жилийн өмнө эхлүүлж гэдэг тийм зүйлүүд хэлэх шиг болно лээ. Тэгээ би энэ дээр бол яг эсрэг бодолтой байдаг. Одоо бидний яриад байгаа Дубайн гэрээ аж гэж ярьдаг 72 хаан бүтээн байгуулалтын санхүүжилтийн төлөвлөгөө бол ойдлого төслийн Монголын үр өгөөжийг эрс дордуулсан, муутгасан ийм олон зүйл залтуудаас бүрдсэн ийм одоо гэрээ төлөвлөгөө. Тухайлах юм бол ил уурхайн бүтээн байгуулалтын зардал 1.1 тэрбум төгрөгөөр тэрбум Америк долларын хэтрээд байсныг хүлээн зөвшөөрч баталгааж үзсэн. Яагаад тухайн үед зардал 1.1 тэрбумаар ил уурхайн хэтрээд байхад хөндлөнгийн шинжээч томилж, хөндлөнгийн аудит томилуулж өнөөдрөг шиг нөхцөл байдлыг үүсгэж болоогүй? Яагаад тэр асуудлаар арбитрт маргаа үүсгээгүй гэдэг нэг асуудлыг хэлмээр. Хоёрдугаарт татвартай холбоотой өнөөдрийн маргааны эхлэлийг тэнд тавьсан. Өөрөөр хэлбэл аж ахуйн нэгжийн урлагийн албан дотроос одоо аж ахуйн нэгжийн урлагийн албан дотортой холбоотой татварын маргааны хүлэн зөвшөрсөн. Дээр нь хамгийн аимшигтай зүйл нь ойдлогоо холбоотой зөвхөн алт зэсийн одоо зэс дээр ашигт малтмын нөөц ашиглахны татвар уу амнатыг тавина. Бусад одоо молибден зэрэг маш ихэр дагалдж байгаа одоо эрдэс баялагт амнат авахгүй гэдэг хөлен зөвшөрсөн. Өшөө дээр нь санхүүжилтийн баталгаа гэдэг цоо шин нэр томьёог оруулж ирж түгүүрээ дамжуулж төслийн санхүүжилт бүрээс 1.9% авдаг ийм одоо алдагдaltaй манад алдаатай зүйлийг хөлен зөвшөрсөн. Тэгэхээр бид нэр энэ болгоныг засаж залруулах гээд энэ төслийн үр өгөөжийг нэмэгдүүлэх гээд хичээгээ чармаагаад ажиллаж байна. Би тэгэхээр нөхөр иргэн сайхан билэгт хэлэхэд тэр харийн утгаас харийн компани PR маркетингийг хийж суухаар ирж энэ илгэн садандаа эх орондоо ирж энэ төслийг монголчуудтай үр өгөөжтэй болох тал дээр илүү их сэтгэлээ чилээгээсэ гэж би бодож байна.